энэ алтан уугийн засгийн газар шинэхэн засгийн газар бол шинжлэх ухааны газар одоо 16 сайттай 19 16 яамтай 19 сайттай байсаа. Гэтэл үүнийг багасгах гээд 13 яамтай болох гэж байгаад өнхрөөд очихсан. Дараачийн байгуулах засгийн газар бол данхар үцээсээ сална гэж бодож ирсэн. Ард иргэд бодож ирсэн. Энэ парламент сууж байгаа гишүүд бодож ирсэн. А алтан уугийн сайд ерөнхий сайд бол хэлж байсан. Одоо бол дөнгөж засгийн газар байгуулагдаад олон яам байгуулагдсан нь бол одоо үүрэг гүйцэтгэсэн. Жишээ нь одоо зам тээврийн яам гэхэд 2500 км замыг 2 жил барьлаа. Урд өмнө бүх жилүүдэд нээсэн замтай адилхан урт зам одоо барьж тавилаа гэж хэлсэн. Ингээ үүрэг гүйцэтгэсэн учраас одоо зам тээврийн яамыг барилгатай байгаа тиймтэй нийлүүлж байгаамаа гэж хэлсэн. А хоёрдугаарт эдийн засгийн хямралтай байна. Хэмнэлтийг дээрээс авах болоо доошо хүртэл хийнэ. Тийм учраас бүтцийн хэмнэлт засгийн газараас хийж яамаа гэж хэлсэн. Тэгэхээр одоо эргээд энхэн хэд хоногт эдийн засаг сайжирчих уу? Эсвэл одоо энэ олон нам нэг хүнжилд ороод бялан хуваах тэр бялбаны хэлтрхи олдохгүй болчоод ингээд нэмчих үү? Яагаад ингээд нэмчих вэ? Та ч урд хөмнөх засгийн газар байсан өөрөө. Үндсэндээ сайдуудын сайд байсан хүн. Яагаад нэмчих вэ гэж нэгдүгээр асуумаар байна. Хоёрдугаарт за энэ засгийн газар одоо мэрэгжлийн сайдуудыг гаднаас авах уу? Энэ парламентд одоо нэг л юм ажиглагдсан. Юу гэвэл улсын их хурлын гишүүн сайд хоёр нь давхар алан башхаар үнэхээр дээрээ судлаа олохгүй болохоор доороо гүйлээ олохгүй гэхээр үнэхээр бужигнаан болдго юм байна. Хоёрдугаарт ажил үүргийн хувьч давхардаар хийж болдго юм байна гэдгийг харагдсан. Ер нь бие даагч бид нар хэлжсэн мэрэгжлийн чадварлаг сайдуудыг гаднаас тавья гэдгийг. А мөн одоо эв найрамдлын чигнүү эвлэрлийн засгийн газар гэдэг дөнгөж засаг болонгууд яригч байсан. Бүгдээрээ засагт орё. Сонгуульд парламентд эзэлсэн суудлын хавар. Үүнийг бол бид нар бол эсрэг үүсээ. Хяналтгүй парламент сөрөг хүчингүй төр гэж байж болохгүй. Тийм учраас анхны өдрөөс эсэргүүцлээ зарсан. Өмнө бол 2004 онд 66-гийн бүлэг гэж байсан гэлээ том бүлэг. 62-ын бүлэг. Одоо бүр 73-ын бүлэг боллоо. Түүхэнд байхгүй данхаалаа шүү том. Ийм данхар том одоо олон намын бүцтэй засгийн газар байгуулаад цаашаа ер нь тийм урт удаа настай яваад байж болно гэж танд бодож байна уу гэж асуумаар байна. Гуравдугаарт нь за Монголын ард түмний бидний санаа зовж байгаа зүйл бол өнөөдөр болж ийн гэд ирээдүйд өрөнд баригдах вэ? Өрийн таацыг нэмэгдүүлэх үү? Өрийн хэмжээг нэмэх үү? Асуумаар байна. Дам сураг сонсож байгаа нь төр авах өрийг бол нэмэгдүүлэх вэ? Хувийн хэмжээлдэр баталгаа гаргаж бол өгнө гэж ярьж байна. Ер нь Монгол улсын засгийн газар баталгаа гаргавал ховч ажилхан төрж ажилхан шүү. Хэдэн жилийн өмнө тэр Боингийн ягаагийн одоо говьд Марубинд засгийн газар баталгаа авч өгөөд түүндээ зардал чирэгдэл болоод Лондонгийн шүүхчлэлд дуулагдсан. Баахан зардал чирэгдэл олон сая төгрөг засгийн газараас гарсан. Бодлорчлон гүшүү хэлсэж байгаа асуудалтай холбоотой юм асуух хэрэгтэй. Холбоогүй юмд хариулах шаардлага байхгүй. Мэнчилгээ дэвшүүлье. Улсын хурлын гишүүн Садбаатарын урилгаар Өрөнгөө аймгийн Хар Хорын сумын 1-р 10-жилийн дунд сургуулийг 1992 онд төгссөн 21 иргэн улсын хурлын чуулганы ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд ажлын амжилт, эрүүлэн сайн сайхан хүсээр бай. Танай анги үү? Садбаатар гишүүн анги юм байна. Ерөнхий сайд зөвхөн хэлцэж байгаа асуултанд холбогдуулж хариулаарай. За Бодлорчлон гишүүний асуултанд хариулъя. Эхлээд нэг жижигхэн түүх хэдүүлээ харчи. 1992-оос 96 онд эхний асуултанд хариулж байна тань. Бид нэр 92-оос 96 онд 19 сайдтай 16 яамтай ажиллаж байсан. 2004-оос 8 онд 18 сайдтай ажиллаж байсан.
12-оос 14 онд 16 ям 19 сайдтай ажиллаж байсан. Ингээд яах юм бол бид нар бол одоо бол тэгж яам нэмсэн сайд нэмсэн асуудал байхгүй байгаа. Энэ хүрээндээ ажиллаж байгаа. Ялангуяа парламент судалтаа 4 нам эвсэл энэ засгийн газрыг байгуулж байгаа тохиолдолд энэ тоог бол их гэж харахгүй байгаа. Би түрүүн дахиад хэлсэн. Бид нар хэмнэлт, горим, хасах, танах зүйлээг зөвхөн яамн дээр биш. Бид нар энэ том мөсөн уулынхаа хэмжээнд бол энэ асуудлаа ярих ёстой. Энэ асуудлуудыг араас нь эргүүлж оруулж ирнэ гэж. Хоёр дахь асуулт. Яг бас тодорхой хугацааны өмнө энэ яамдыг нэгтгэж цөөлөх асуудлыг ярьж байхад та болон энэ сууж байгаа их олон гишүүд яагаад сайн ажиллаж байгаа яамыг нийлүүлээд байгаа юм бэ? Яагаад энэ асуудлуудыг ингэж байгаа юм бэ гэдэг ийм шүмжлүүд хилээд байгаа учраас энэ яамдыг буцаадыг хуучин байснаар нь оруулж ирж байгаа юм аа. За хэрвээ тоглоом шоглоомгүй хэлэх юм бол сая бол бид нэр зөндөө олон ажил хийхээр энэ нам эвслийн бүлгүүд хоорондоо тохиролцлоо. Үндсэн хуулийнхаа нэмэлтээс ахуулаад улс төр, эдийн засаг бүх салбарынхаа асуудлуудыг бид нар багтаасан том ажлууд юм. Энэ ажлыг ийм бүрэлдэхүүнээр хийж чадна гэдэг итгэл үнэмшил ерөнхий сайдд байгаа учраас ерөнхий сайдын хувьд энэ бүтц бүрэлдэхүүний асуудлыг оруулж ирж байгаа юм аа. Таны хэлж байгаа дан давхар дээлний асуудал дээр мэрэгжлийн засгийн газрын асуудал дээр би тантай санал нэг байгаа. За холбоотой бүх асуудлуудыг хариуллаа. Очим гүшүү.